Guys, day in my life part 2. Тэгээд илүү эмээ нөгөө нэг төгсөө нөгөө нэг 3-аас ирээцэн болохоор эмээ жоохон унтаад тэгээд Эмээ бид гурваас буцалгаад ингээд болцоод ингээд Ана хэдэн цаг болж байгаа? 7:30. Өнөөдөр зүгээр бид хоёр би тэмдэг мадуу болохоор би чамд Тэгээ гарыг 7:38 болох чинь. За гарыг. Мишэл миний юу оролт Тэгээд гараа үзье. Оролт болохоор би үзье. Сургуулиар аймар хүнтэй байсан шүү. Сургуулиас сая ингээ тэгээд эмээ сая нөгөө нэг дэлгүүр ор гээд тэгээд дэлгүүр яв гээд шууд байж тэгээд шууд хувцас солиогүй заяа тэгээд байж гинүү. Байж гинэ. Тэгээд нартаа энэ хамарны ингээд унтчих ингээ мэж ийцэн байлаа аймар ба тий. Би тийм нартай. Дэлгүүрээс Би тэд ингээд алтан гэж хэлсэн байхгүй юу? Тэгээд дэлгүүрээс гараад уулзъя. Зөө юу. Би намайг энэ ярьсан дэлхийд Тэгээд дэлгүүр явцгаая. Аа тэгээд дэлгүүр ороод уулзъя. Эмээ хороо нэг хэл сахар, хоёр хэл төмс, хоёр ширхэг талх гэсэн. Тэгэл 15 10 17 8 мянган төгрөг гэж байна. Мишэл тэр тэгэл мөнгө аваад ирлээ. Тэгээд дэлгүүр Одоо яг дэлгүүр ороод дэлгүүрээс гараад тэгээд уулзцгаая гэж. А энэ болохоор нөгөө нэг ингээд дэлгүүр явж байхдаа Money туршиж үзсэн юм аа зүгээр. Орсон бичлэг энэ бичлэг шүү дээ нөгөө нэг мөнгө татгалзах. Тэр бичлэг чинь сая явж байхдаа аймар гоё яриад байгаа юм шүү. Тэгээд дэлгүүрээс гараад уулзах гэсэн чинь мартчихсан өөр. Дэлгүүрээс гараад нэрээ Хоёр одоо энэ хоёрыг ийм мөнгөтэй болгоно шүү дээ, тий. Дүү ороод ирсэн. Тэгээд энэ нөгөө нэг ингэдэг байхгүй эмээ нөгөө дэлгүүр явуулсан юм чинь ингээд бид хоёрыг болгоно гэ. Тэгээд булгиначихсан байхгүй. Тэгээ манай дүү орж ирээд ингээд юусэн ингээд бичлэгээ ингээд яриад хийх гэхлээр ингээд яахгүйсэн байхгүй юу ингээд мэдчихээ тэгээд ингээд дараа нь лай болоод идэхгүй угаасаа дүү нар мэдэх байлгүй дээ тий. Тэгээд ингээд дараа нь voice over биччихийгээ тэгээд ингээд бичлэг хийсэн юм аа тийм аа. Энэ их аймар галзуу. Одоо би энэ ингээ хөлөн дээр зогсоох гэж бүр зовсноо. Би тэгэхээр ингээд яагаад тэгсэн юм мэдэхгүй байгаа байхгүй. Гэхдээ зүгээр л ингэмээр санагдсан л юм шиг байл яг тэр үедээ. Йоо энэ нүрийг харалтаа чаавасаа. Йоо. Тэгээ надад ч одоо тэгээд бид гурав тэгээд үүдгээ жахаар нь жоохон уунаа тоглоод би тэгээд нөгөө тоглолцоод уурлаа. Тэгээд цаавсан тэгээд Тэгээд хоолоо идээд тэгээд даалгавраа хийгээд уулзъя. Би бага Одоо даалгавраа хий гэж гэвэл одоо орж ирээд тэгээд бичлэг даалгавраа хий гэж бодоод тэгээд ингээд тэгээд байж байна. Тэгээд эмээ одоо хоолоо тэг хоолоо идсэн хэдүүлээ. Тэг хоолоо идээд даалгавраа хийгээд хоолоо Guys, сая хоолоо идсэн. Тэгээд манай нэг хажуу бас нэг айл зүгэд байхгүй юу? Тэрний манай нэг хүн орж ирээд тэгээд би бичлэг Энэ шагаа орж Тэгээд ирээд дараагийн бичлэг хүртлээ тэр баяа гэж хэлж байл бас. За мдаа. Тэгээд энийг хоёр мандуу бууз хийсэн бэлээ. Мантун бууз. Мантун буузаг. Би унтаж байхдаа ингээ хийсэн. Мантун байлаа. Мантун. За тэгээд даалгавраа хийгээд унтлаа. Тэгээд дараагийн бичлэг а нэрээ. Like. Like, subscribe дараад хонхоо дараарай. Тэгээ дараагийн бичлэг хүртлээ. Bye.